Сайн бацгаан уу хүүхдүүдээ, эцэгчүүдээ, иргэний ёс зүйн боловсрол хичээлээ эхлүүлцгээе. Хүүхдүүдээ, хичээлийн бэлтгэлийг хангаад цэнхэр дэлгэцэндээ ойртон суугаарай. Бид өмнөх хичээлээрээ бидний төлөө ач тус хайр инэрлээ зориулсан хүмүүсийнхээ хийж өгсөн бүхнийг өдөр бүр санаж, эргцүүлэн боддог, хайрладаг байх тухай ярилцсан. Өнөөдрийнхөө хичээлээр тулгуурчгүй бэрхшээлээс гарах арга замыг олж зөв зохицуулж сурах зорилготойгоор хамтран ажилцгаая. Сурах хүчгийн хөх ишиг сэдвийг хамтран уншаарай хүүхдүүдээ. Ядмаа гуанх ямаа ихтэй, ямааг ядмаа гуа шиг сайхан малддаг хүн тун ховор. Тэр хавар болгон ялх төл хүлээж авхаараа шинэ хүүхдтэй болсон мэт баярлна. Зарим эрт төрсөн ишгэ гэртээ хүртэл байлгана. Хөх ишиг ядмаа гуан хамгийн хайртай эрх ишиг. Өвлийн сүлийн сар цас хамзраачгүй байхад гарсан ишгийг бэлчээрээс өвөртөлж авчраад бөмбөйтл нэмнэж дулаан гертэ духлуулж бүлээн сүүгээр угжин бөөцөлсөөр хаврын яргуутай золгосон юм. Одоо овоо хөрөвжиж байдсан юм чинь сүрэгтэн нийлүүлж салхи амсуулъя гээд гэрээс гаргажээ. Ядмагван өвөрдөр тонгочж өссөн хөх ишиг шинхэн яргуун сэнгэнсэн үнэр давтан ийш тий шарайлгасаар эцэж ядраад сүудэрт амархаар хэвтэв. Ингиж өөрөө хоолоо олж идэх, өлсгөлн чонноос зүгтэж өндөр хавцал руу авирах, ус олж уух, уул даваа давах, ижил сүргээсээ дасрахгүй байх гээд эрх хөх ишгэнд бэрхшээл юр мундахгүй. Болдогсон бол ядмагван өвөр дээр л өдөржин эрхэлж бэлэн хоол идээд л бэлчээрт явахгүй амрамаар санагдана. Хэрв тэгвэл хиндэж хэрэггүй юу ч чаддаггүй нялхны ялцгаа хэвээрээ үлдэнэ гэж ишиг бодоод хар ухан шиг хамгийг захирч хөх сэрх шиг хүчрхэг ямаа болохоор шийджээ. Хүүхдүүдээ эхээс юуг ойлгосон бэ? Гэрийнхэнтэйгээ сайн ярилцаарай. Хөх ишиг ямар бэрхшээлтэй тулгарсан бэ? Ямар ямаа болохыг хүссэн бэ? Яагаад? Тохиолдолд нэг бүрийг шинжлэхдээ хүүхдүүдээ нэг эерэг, нэг сөрөг тохиолдлыг авч шинжилж дүгнээрээ. Дээр хихэд үндэслэн өөрийнхөө бодлыг бичнэ үү? Хүүхдүүд та нар хэрхэн өссөж хүмүүжсэн бэ? Ямар бэрхшээл та нарт тохиолддог вэ? Хэн шиг хүн болохыг хүсдэг вэ? Өөрийнхөө бодлыг гэрээхэнтэйгээ хуваалцаад бичиж тэмдэглээрэй хүүхдүүдээ. Гэрийн даалгаврт залхуу хойрог зангаасан болж олон бэрхшээлтэй учрвал яах вэ? Асуултын дагуу шинжилж дүгнэлт гаргаарай. За, бэрхшээлийн шалтгаан нь юу вэ? Энэ бэрхшээл бүх хүүхдэд тохиолддог уу? Эсвэл зөвхөн надад тохиолддог юм болов уу? Дүгнэлт хийнэ. За, одоо шийдэх боломжтой юу? Аяндаа шийдэгдэж магадгүй, үгүй бол бүр хэцүү болох вэ гэж та нар бодож байна уу? За, үнийг давахын тулд та нар юу хийх вэ? Хитрхи хүнд бэрхшээл гэж санагдвал алхам алхмаар шийдвэл амар юм биш үү? За, хинт хандах вэ? Ийм бэрхшээлийг давж байсан дуршлахтай хүн хэн байна? Тэр хүнд хандаж болох уу? За, ямар алхам хийх вэ? Алинаас нь эхэлвэл дараагийнх нь илүү хялбар байх бол. Гэрийнхэнтэйгээ ярилцаад гэрийн даалгавраа тав тухтай хийгээрэй. Өнөөдрийн хичээлээс хүн болгонд янз бүрийн бэрхшээл тохиолддгийг ойлгосон тул бэрхшээлээс шамтралгүй ухаалгаар шинжилж даван туулах арга хамтран суралцлаа. Өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүд та нартай баярлалаа.